Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-ыг сонсож байгаа сонсогч танд баярлалаа. 7 хоног бүрийн даваас баасан гарагт 8 цаг 10 минутанд танд хүрдэг мэдлэг гэж минийгийн талаараа та мэдхүйн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Та мэдхүйн нэвтрүүлэгтээ хүний нөөцийн хомсдол санаа зовох хэрэггүй. хэмжиж чадвал өдөрдөж чадна. Magic Financial Group хамтран ажиллаж байна. За мөн мартагдашгүй жинхэнэ хятад амтыг Red Panda төргөн хоолны газар хамтран ажиллаж байна. За манай эфир нууц 77 77 3883 77 77 8830 энэ утсаар холбогдож та орж ирээд 3 асуултанд хариулан ялагч болоорой. За утсаар ярихаас өмнө радиохоо унтраагаарай. За орж ирэнгүүт шууд нэрээ хариулаад асуултандаа хариулаарай. Өнөөдрийн эхний сонсогч бүгдээрээ удахгүй авцгаая. За би энэ ч ганц юмгээс бэлдээдхий манай эфир утас 77 77 3883 77 77 88 30 гэсэн утсаар та холбогдож орж ирнэ. За эхний сонсогч 88 65 байна уу? За өглөөний мэндийг инх болт. За охин болон хилэнцийн дунд ямар орд байдаг вэ гэсэн байна. За яс. Охин болон хилэнцийн дундаа. Тий. Ваа. За юу юм бэ? Охин. За би дөрвөн хувилбар сонсох уу? За сонсъё. Жинлүүр, арслан, ном, үхэр. За дууссан байна. 3. За юу арслан гэж хэлчихдэг. Арслан биш ээ холбогдсон байсан. За. За юуны хилэн золон охины орд дунд ямар ордонд байдаг вэ гэж. За энэ хоёрын дунд нэг орд байгаа юм байна. За тэр бол ямар ч арслан биш юм байна. За үлдсэн хувилбар нь жинлүүр, ном, үхэр гэсэн байна. Байна уу? Өглөөний мэнд жижиггүй харсан. Өглөөний мэнд жижигхэн бол сайхан амарсан уу? Сайхан амарсан. За хэрэмний зулцгийг юу гэдэг юм болоо? Цаг явсан. Таартмлөө. Таартмлөө. Дахиад хэлээрэй ахын сайн сонсдгоо. Таартм. Мөн үү? За жаараа бас жоохон яран баг зэрэг. Таартм гинэ. Ааха. За яран жоохон баг агаад шүү. За би хариултын зөвөр авъя. Дараагийн асуулт Сүхбаатар аймгийн төвийг юу гэдэг вэ? Сүхбаатар аймгийн төвийг юу гэдэг вэ? Сүхбаатар аймгийн төвийг чинь цаг туссан байна. 3 2 Сүхбаатар 1 Сүхбаатар биш юм байна. Холбогдсон баярлалаа. За Сүхбаатар аймгийн төвийг хүүхдүүдээс ирвэл хүүхдүүд орж ирэл асууна. За ямар ч гэсэн гол одоо хүмүүс маань оролцож орж ирвэл охин болон хилэнцийн дунд ямар орд байдаг вэ гэдэг асуултан дээр явж байгаа. 86 техник байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өглөөний мэнд хинтээ холбогдсон бай. Угнаа. Тэ. За охин болон хилэнцийн дунд ямар орд байдаг вэ гэсэн байна. Цаг явсан. Жинлүүр гэдэг юм байна. Дараагийн асуулт Титаник онгоц хэдэн яндантай юм болоо? Цаг явсан. 3 биш ээ холбогдсон баярлаа. За алдар Титаник онгоц кинон дээрж гардаг те хэдэн яндантай вэ? 86.1 байна уу? Өглөөний мэнд баянаа сайхан амарсан. Өглөөний мэндээ. За баянаа Титаник онгоц хэдэн яндантай? 4 яндантай байдаг. 4 яндантай байдаг юм байна. Дараагийн асуулт Ubuntu, Symbian, Linux зэрэг нь юуны нэршлүүд вэ? Цаг явсан. Юу гинэ? Ubuntu, Symbian, Linux. За цаг. Наач нэг сонсч ирсэн аймагуд л дээр үе. Аймагуд бол биш юм байна. Холбогдсон баярлалаа. За технологийнхэнтэй холбоотой асуулт орж ирж байна. Дараагийн сонсогч аавна. За утасны дугаар 77 77 3883 77 77 88 30. За би наяг жоохон чангалахгүй бол. Ааха. 99 байна уу? Өглөөний мэнд Карин болдог. За өглөөний мэндээ. Ийм асуултан дээр явж байна. Ubuntu, Symbian, Linux зэрэг нь юуны нэршлүүд вэ? Үйлдлийн системүүдийн нэршил юм байна. За компьютер болон утсан дээр байдаг үйлдлийн системүүдийн нэршлүүд юм байна. Исламын шашны гол судрыг юу гэж нэрлэдэг вэ? Коран судар гэдэг ялтын асуулт ямар нэртэй сум хамгийн олон бэ Монголд гэсэн байна. За Монголд ямар нэртэй сум хамгийн олон юм болоо? Цэжэр мэдхүү хувилбар авах уу?
За болгон л гэж бодож байна. Булган гэж бодож байна. Яа, зээжээрээ шууд хэлж байна. За булган нэртэй сум Монгол улсад 6 байдаг юм байна. Ийхүү хамгийн олон нэртэй сум бол булган юм байна. За баяр хүргэе. Харин бол ялагчаар тодорч байна. За. Харин бол мань ээлж ялт авч байна. 8872 байна уу? Өглөөний мэндэ мөнхөлд байна уу? За өглөөний мэндэ. Мөнхөлд нэгэн ая бүгдээрээ сонсно. Ямар тоглоомын ая вэ гэдгийг таах нь ойлгомжтой бах те. За. Дахиад сонсох уу? Энэ юу байна? Танк байна. Батл юу вэ? Танк байна. Тэргүй яг уу танк гэж та зөв даалаа. Дараагийн асуулт 1965 оноос хойш Чистопольскийн цагны үйлдвэрээс гаргаж буй байлдааны зориулттай гүйлгдэг цагны брендийг юу гэж нэрлэдэг вэ гэсэн байна. Цаг яс. За эртний дээр хүмүүс бол бүгд л мэдэх ёстой юм байна. Орос цаг юм байна. Цагны брэнд. 65 оноос хойш гаргаж байгаа гэсэн. Тийм, Чистопольскийн цагны үйлдвэрээс гаргаж байгаа байлдааны зориулттай гүйлгдэг цагны брэнд цаг туссан байна. 3. Гүйлгдэг цагаа. Гүйл гэж одоо нөгөө түлхдэг гэдэг шүү дээ. Түлхдэг цаг 3. Түлхдэг цаг уу? 2 1 За кварц болоо да. Кварц биш юм байна. Холбогдсон дайрлаа. Дараагийн сонсогч 8877 байна уу? Баян өглөөний мэнд нэргүй байна. За өглөөний мэндэ. 1965 оноос хойш Чистопольскийн цагны үйлдвэрээс гаргаж буй байлдааны зориулттай гүйлгдэг түлхдэг цагны брэнд юу вэ? За гэсэн. Брэнд гэхээр та. Нэрийг хэлэх нь те цагны төрөл Орос. Тийм цаг бол ганц л байдаг бах та те бодвол. Механик цаг гэдэг. Цаг туссан байна 3. Брэндийг мэдгүй байна. Механик гэж ярьдаг байсан. За биш юм байна. Нэртэй юм байна. Холбогдсон баярлаа. Баярлаа. 8828 байна уу? Байна. Сайн байна. Шинэ орос пүүж байна. Өглөөний мэндэ давтаа морил пүүж гэсэн те. За 3 дахь хүн шууд хариулт авч болно. Ийм асуултан дээр бид явж байна. 1965 оноос хойш Чистопольскийн цагны үйлдвэрээс гаргаж буй байлдааны зориулттай гүйлгдэг цаг юу вэ? Нэр нь юу вэ? Цаг яс. Хариулт нь Командирский гэж тийм цаг байдаг юм байна. За бас манаас цэргийн чиглэлтэй хүмүүс бол бүгд л мэдэх юм байна. Оросын холбооны улсын газар нутгаар хамгийн том муж улс юу вэ гэсэн байна. За би 4 хувилбар хэлье. Хабаровск, Саха улс, Бород улс, Ирхүү муж. Цаг яс. Ирхүү биш юм байна. Холбогдсон баярлаа. За энэ муж бол дангаараа хэрэг улс эсэм бол дэлхийн ихний 10-т асуудалгүй орж ирэх ийм том газар нутагт улс юм байна. За Африк том газар нутагтай энэ муж юм уу улс нь ямар нэртэй вэ? 3 хүн хөлбөр үлдсэн байна. 9165 байна уу? Байна өглөөний мэнд 50. Өглөөний мэндэ. Оросын холбооны улсын газар нутгаар хамгийн том муж эсвэл улс нь юу вэ гэсэн байна. За Ирхүү гэдэг түрүүн буруу хариулсан байна. 3 хувилбар үлдсэн. Хабаровск, Саха улс, Бород. Цаг явсан. Нэгдүгээр хувилбар. Хабаровск биш юм байна. Баярлаа. 88 тэгс байна уу? Өглөөний давтаач байна. Өглөөний мэндэ алташир сайхан амарсан уу? Сайхан амарсан. За Сүхбаатар аймгийн төвийг юу гэдэг юм болоо? Алташраа. Юу гэнэ? Баруун урд. За тэгэлгүй яах вэ? Дараагийн асуулт Герман улсын нийслэл юу вэ? За Герман. Юу гэнэ? Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За дараагийн сонсогч 8099 байна уу? Байна өглөөний бэлгээ. Өглөөний мэндэ. За бэлгээ. Энэ 3 дахь хүн болж байгаа. Оросын хариулт нь Якут буюу Саха улс гэж явах юм байна. За энэ ч одоо Монголоос орох газар нутгийн 2 дахин ойролцоогоор том газар нутгтай газар юм байна. За дараагийн асуулт 2008 онд Бээжингийн Олимпиар Төвшин баярын Японы Кейжи Сузукигийн хийсэн ямар мехийг хожимоо хоригдсан бэ гэсэн байна. За нэг мэх хийсэн юм байна. Алдартай мэх хийсэн. Энийг одоо жудод хоригдсан. Хөлбөр байгаа юу? Бусгах мэх, хавирах мэх, давхар хамах, боох гэсэн байна. Цаг явсан. Давхар хамахаар ялж ирсэн. Тэгэлгүй яах вэ? Дараагийн асуулт ямар шууд хүүхдийг зөөж авчирдаг гэж хүүхэлдэйн кинонуудад дүрсэлдэг. Өөрөв тас юм байна. За дараагийн асуулт Японы зурагт номыг юу гэдэг вэ? Цаг явсан.
Манга. Манга гэдгээ ялагчаар тодорч байна. За. баярлалаа. Нэр нь хэмээлээ дахиад хэлээрэй. Уншлаарай. Бэлгээ. За баяр хүргэе. За баярлалаа. Хаврын сайхан За хэллээрэй. баярлалаа. За дараагийн сонсогч бүгдээ авцгаан 77 77 3883 77 77 88 30 99 байна уу? Баараа өчигдөр батэрдэнэ. Өглөөний мэндэ. За Батэрднах ийм асуулт байна. Volkswagen машины үйлдвэрийг байгуулахыг хэн санаачилсан бэ гэсэн байна. Хувилбар авах уу? За хувилбаруудыг би хэлж өгье. Карл Бенц, Артур Volkswagen, Адольф Гитлер, Альфонсо Вагнер гэсэн байна. Цаг явсан. Хоёр дахь нь баха. Хоёр дахь буюу Артур Volkswagen гэвэл биш юм байна. Хоолд өгсөнд баярлалаа. За арай өөр хүн Volkswagen үйлдвэрийг санаачилж бүтээж өжээ. За та хариултыг мэддэг бол хариулт комментээр бичиж байгаарай. За би хамтран ажиллагчаа танилцуулнаа. За манай та мэдхүү нэвтрүүлэгтээ хүний нөөцийн хомсдол санаа зовох хэрэггүй. Хэмжиж үл чадвал удирдах үл чадна гэдэг уриатаагаар Magic Financial Group хамтран ажиллаж байна. За компаниудын өнөө цагийн хамгийн гол хүндрэлтэй асуудал бол хүний нөөцийн хомсдол болоод байна. За ялангуяа компаниудад санхүүгийн ажилтнуудын эрэлт хэрэгцээ их болсон цаг үед байгууллага бүрт цалин бодох, санхүү татврын, нийгмийн давтал ингээд төрөл бүрийн тайлан мэдээ гаргах шаардлага үүсэж байгаа. Энэ асуудлыг доорх байдлаар шийдэж болж байна. За хүний нөөцийн хомсдолд одоо яаж асуудалд шийдэх вэ гэхээр 3 үйлчлэгийг санал болгож байна. Хэрвээ танай компани нэгтлэн бодогчгүй бол аутсорсинг үйлчлэгийг санал болгож байна. Зөвхөн танай байгууллагыг хариуцсан нэгтлэн бодогчийг томилуулж ажилуулна. За энэ Magic Financial Group за сар бүр улирал бүр жилийн эцсийн санхүүгийн татврын тайлангаа цаг тухайд нь алдаагүй гаргах боломжтой. За гаргасан тайлангаа алдвал алдаа гаргавал хариуцлага хүлээх бөгөөд нэгтлэн солигдсон ч ажлын тасралтгүй байдал хангагдана. Энэ үргэлжлэнэ үсгүүгээр үргэлжилсэн нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн байна. За тэгэхээр цаанаас нэгтлэн томилоод байгууллага учраас буух эзэн буцах хаягтай ийм байдлаар хамтарч ажиллах боломжтой байна. За дээрэс нь хэрэг танай компани нэгтлэн бодогчдойж за сургах шаардлага үүссэн бол сургалтын үйлчлэгийг санал болгож байна. Нэгтлэнгаа Magic Financial Group сургалтын төвд сургаад ур чадварыг нь ахиулах боломжтой. Нэрв нэгтлэнгийн ажлын бүртгэл тайлан эмх зэгцээр гаргах чадвартай мэргэжилтэн болгон хөгжүүлж өгнө гэсэн байна. За хэрвээ та санхүүгийн үйл ажиллагаанд хяналт тавих шаардлагатай гэж үзэж байвал за тухайлбал аудит хийх шаардлагатай бол аудитын үйлчлэгийг бас давхар үзүүлж байна. Аудит баталгаажуулах үйлчлэгээр санхүүгийн тайлангаа хянуулах боломжтой. Ингэснээр татврын шалгалтаас үүсэх боломж одоо эрсдлийг урьдчилан сэргийлээд зөвлөмж шийдлийг танд гаргаж өгнө гэсэн байна. Тайлан алдаа засагдсанаар торгуул акт тавилах эрсдлийг бас бууруулна. За мөн санхүү татврын тайлан гаргах програмын үйлчлэгийг санал болгож байна. Magic Finance жижиг дунд аж ахуйд нэгжүүдэд зориулсан санхүүгийн програм нь уламжлалт тайлан гаргадаг гар ажиллагааг 80% хөнгөвчлсөн автоматжуулсан програм бөгөөд нийт 2000 гаруй хэрэглэгчтэй санхүүгийн энэ програм бие даасан боловсруулсан програм байна. За манай үйлчлэгээ бол татврын мэргэжсэн зөвлөх үйлчлэгээ, аудит баталгаажуулах цогц үйлчлэгээ, санхүүгийн цогц сургалт, за санхүү татврын тайлан гаргах програмын үйлчлэгээгээд 4 үйлчлэгээр танилцуулж байна. Ийхүү за 18 жилийн турш ажилласан туршлагатай хууль стандарт нийцсэн үйлчлэгээ үзүүлдэг, үйлчлүүлэгч тохирсон зөвлөмж, шийдэл зөвлөгөө өгдөг, өөрсдийн бие даасан санхүүгийн програмтай за ийм мэргэжлийн багийн хамт олныг танд санал болгож байна. Та Magic Group CGM гэдэг вебсайт руу хамдаад дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Харин утсаар мэдээлэл авъя гэвэл 7288 7288 байна. 7288 7288. За манай та мэдхүү нэвтрүүлэгтээ хүний нөөцийн хомсдол санаа зовох хэрэггүй. Хэмжиж үл чадвал удирдах үл чадна үрээтэй Magic Financial Group хамтран ажиллаа. Баярлалаа. За та мэдхүү нэвтрүүлэг үргэлжилж байна. Дараагийн сонсогчоо бүгдээ авцгаая. Байна уу? Өглөөний минь цагаан урсан наркос. Өглөөний мэндэ. За нарка. Volkswagen машины үйлдвэрийг байгуулахыг Гитлер, Адольф Гитлер санаачилсан байдаг юм байна. Дараагийн асуулт баррел нь ихэнд ихтэй юу хэмждэг нэгж вэ гэсэн байна. Баррел. Нефть баррел, тэтгэл баррел нефть. Нефть буюу газрын тосыг хэмжих нэгж юм байна. За дараагийнхаас нэлийн чанга асуулт байна. Хамгийн сүүлчийн Оросоос гарсан үнэмлэхүй аврах шадарчин хэн бэ гэсэн байна. За би 4 нэр хэлнэ. Эдгээрээс хамгийн сүүлийн үеийн аврагыг олж нэрлэх юм байна. Сүүлийн авраг юм уу? Тийм, сүүлийн. Оож юм уу? За мэдгүй 4 нэр нэрлэн эндээс хэн хамгийн сүүлд үнэмлэхүй авраг болсон байдаг асуулт байна. Каспаров, Крамник, Карпов, Спасский. Цаг явсан. Карпов гэсэн үү?
Карпов. Каспаров ачуу, Гарри Каспаров гэдэг. Гарри Каспаров биш юм байна. Холбогдсон дээрсэн. Карпов гэдэг. Зя. Энэ хариултыг мэдж байгаа бол хариултаа сонсож байгаарай. Карпов гэж бас санал болгож байна. 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утсаар холбогдож орж ирээд Хорсоос гарсан үнэмшгүй аврах шадарч юм бэ гэдгийг хариулах нь байна уу? Өглөөний мэнд хэлгэн байсан хаамсаа. За өглөөний мэндэ. За хамгийн сүүлчийн Оросоос гарсан үнэмлэхгүй аврах шадарчин хэн бэ гэсэн асуулт явж байна. За Каспаров гэдээ алдсан байна. Крамник, Карпов, Спасский гэсэн гурван хувилбарлсан байна. Цаг явсан. Яг үнэ Каспаров гэж юм бодож ирсэн. Яа Налка тэгээд бодчихоо тий. Каспаровын дараа нэг хүн болсон байна да. За Каспаров ч өөрөө сүүлд Азербайджаны болсон уу тий. Цаг дууссан байна. 3 2 Карпов юм уу? Карпов ч үлээ. Таны хувилбар Карпов. За Карпов биш юм байна. Холбогдсон байлаа. За 88 тэгдлээ байна уу? Оо байна. Өглөөний мэндэ цагаан. Өглөөний мэнд цагаан. За хоёрхан хувилбар үзсэн байна. Энэ асуултанд 3 дахин болж хувирсан. Хамгийн сүүлчийн Оросоос гарсан үнэмлэхгүй аврах шадарчин хэн бэ гэдэг асуултан дээр Крамник, Спасский хоёр үлдсэн байна. Цаг явсан. Спасский нөхөө. Спасский бүр 1970-аад оных юм байна. За сүүлд 2000 онд Крамник аврагуулж ирсэн юм байна. 3 дахь тий. 3 дахин эхний асуултыг уншиж өгье. Али Баба хатыг онгойлгоход хэлдэг үг нь юу вэ? Цаг явсан. Юу нэ? Али Баба хат онгойлгохдоо хэлдэг үг нь юу вэ? Нэг юу вэ? Заажара. Юу вэ? Сим юу? Цаг дууссан мөн. Заажара. 3 та яста толгомцлаа. Ууг нь хэлчихэд баг хэлчихэд байдаг. За сандарчлаа. 94.1 байна уу? Мөрөө өглөөний мэнд чимүр. Өглөөний мэндэ. За Али Баба хад онгойлгохдоо юу гэж хэлдэг вэ? За гэсэн. Сим монго. Онгосон дараагийн асуулт. Оросын хамгийн том цэнгэлдэх хүрээлэнгийн нэр юу вэ гэсэн байна. За би 4 хувилбар хэлье. Локомотив, Лушники, Олимпийский, Крестовский гэсэн байна. Цаг явсан. Лушник юм байна. За энд дээр том арга хэмжээнүүдийг авдаг. Ялтын асуулт. Инээдгийн амтан Квоко гэж яддаг юм байна. Хаанаас нь шарахаар инээдсэн харагдаад байдаг. Квоко амтан аль твд амьдардаг вэ? Нэг твдэл байдаг юм байна. За 4 төв би нэрлэе. Америк, Австрали, Аз, Африк. Цаг явсан. Австралид гэдэг юм байна. Яалагчаар тодорч байна. Тимур баяр хүргэе. За 3 асуултанд үнэхээр гайхалтай хариллаа. Баяр хүргэе. За ингээд бас гайхалтай юм аа. Мэдлэгээ гайхуулаад 77 77 38 83 77 77 88 30 88 тэг 3 байна уу? Байна. За өглөөний мэнд хинтээ холбогдсон бэ? Өглөөний мэнд Эркан. За өглөөний мэнд Эркан. Ийм асуултан дээр орж ирлээ. Монголд тосон цэнгэл нэртэй сум хэд байдгийн болоо? Тоо хэлэх нь цаг явсан. Монголд юу гэсэн бэ? Тосон цэнгэл нэртэй сум хэд байдаг вэ? Тосон цэнгэл 2 юм болоо. 2. За аль аймаг нэрлэх үү? Өвсгөл нэгэн давхан. За яг зөв хэллээ. Цэжэр мэдэж байна. За дараагийн асуулт Европ ТV-ийн ноён оргил юу вэ? Цаг явсан. Европын ноён оргил. Төвлөр байгаа маа. За хувилбар бол байхгүй байна. За Европын ноён оргил гэдэг чинь. Цаг туссан 3 2 Эверест. За Эверест бол Азийн ноён оргил гэж, дэлхийн ч ноён оргил гэж явах бах. Холбогдсон баярлаа. За 91 тэг 5 байна уу? За тасарчлаа. 77 77 38 83. За энэ нуруудаар нь бас баримжаалах хэрэгтэй. Альпу, Кавказ руу бас бодох хэрэгтэй. 85 18 байна уу? Өглөөний мэнд гамбар байна. Өглөөний мэндэ. За Европ ТV-ийн ноён оргил юу вэ? Кавказын Эльбрус. Эльбрус юм байна. За ихэнх нь Монблан гэдэг Альп руу явах гэдэг. Дараагийн асуулт. Давайса комбат Бериоси зэрэг дуунуудыг дуулсан Оросын хамтлаг юу вэ? Нөгөө манай дэрдэг чинь нөгөө юу лээ. Би мартсан биз дээ. Манай дэрдэг хамтлаг
Боён тухайд тавсан шүү дээ надад хамтлагч. За бас алдартай тийм Оростой бол их орончдод болоод байдаг хамтлаг тий. 3. Сандраад нэр нь орж ирдэг бай. За би 4 хувилбар хэлээд өгье юм. Тэгэж яасан. Звери, Любе, кино, Плесяш. Любе ёо. Любе. За, ялтын асуулт. Бурунди гэж улс аль твд байдаг вэ гэсэн байна. Цагаас. Бурунди чи юу шүү дээ? Африк. Африкт байдаг юм байна. Баяр хүргэе. Ялагчаар тодорч байна. За. За баярлалаа. Өдрөө сайхан өнгөрөөе. Баярлалаа. Дараагийн сонсогч 8818 байна уу? Алло. За, энд бол. Толгой. Хингэнэ? Толгой. Тулгаа. За, өглөөний мэнд. Ийм асуулт байна. Норсын домог ёсоор үхсэн дайчид хаашаа явдаг вэ гэсэн байна. Цаг явсан. За, кино. Дайч та кино. Кино минонд талаас гардаг юм байна. Ийм нэг газрыг нэрлэдэг юм байна. Цаг туссан 3. Өөрөөр Хөвлөр байхгүй байна. 2. юу гэдэг далаа тэнгисрүү. Далаа тэнгис ш. Тодорхой нэртэй газар гэдэг юм байна. Холбогдсон байрлаа. За, Норсын домогч бас викингүүд гэж яриад байгаа тийм. За, эднээс одоо дайчд нь нөхөл хаашаа явна гэж ярьдаг. 99 байна уу? өглөөний мэнд аябатай. За, өглөөний мэндэ. Норсын домог ёсоор үхсэн дайчид хаашаа явдаг вэ? За, явсан. Хат аягараа ямар асуулт ордог вэ? Норсын домог ёсоор үхсэн дайчид хаашаа явдаг вэ? Хашаа тест мэдгүй юм аа. За, холбогдсон баярлаа. За баярлалаа. 91-5 байна уу? Байна уу? За, өглөөний мэнд. Өглөөний мэнд сайхан амрууга. Сайхан амарсан. Хэнд холбогдсон бай? Төрөө. За. 3 дахь хүн шууд хариулт авч олно. Норсын домог ёсоор үхсэн дайчид хаашаа явдаг вэ? Цаг явсан. Хариултаа авч. За, хариулт нь Балхаалаа гэж байгаа зэрэг кинон дээрээс гараад байдаг тийм. Балхаалаар явд юм байна. За, эхний асуулт. За. Орчин үеийн шудраг бус байдлыг хөгжилдөөгөөр илэрхийлж олон хүнд хүргэх интернет үзэгдэл нэгэн төрлийн урлагийг юу гэдэг вэ гэсэн байна. Цаг явсан. Яг дахиад уншчих уу? Орчин үеийн шудраг бус байдлыг хөгжилдөөгөөр илэрхийлж олон хүнд хүргэх интернет үзэгдэл нэгэн төрлийн урлагийг юу гэдэг вэ гэсэн. Сүүлийн үед үүсэж байгаа. урлаг юм уу? Хошин урлаг биш юм байна. Холбогдсон байрлаа. Интернет үзэгдэл гэж нэрстэй. Комедиан байсан. За, хариултыг сонсож байгаарай. Өдрийг сайхан өнгөрөөрэй. Баярлалаа. За, орчин үед ч одоо яг ийм одоо үйлдвэр Илон Маск хэлсэн байсан. Энэ одоо зүйл дэлхийг өдөртөж байгаа. Дэлхийг өдөртнаа гэж. 89-86 байна уу? Өглөөний мэнд хоёр ахаа. Өглөөний мэндэ. За. Орчин үед шудраг бус байдлыг хөгжилдөөгөөр илэрхийлж олон хүнд хүргэх интернет үзэгдэл нэгэн төрлийн урлагийг юу гэдэг вэ гэсэн байна. Цагаас. Урлаг болчих юм гээд. Урлаг гэх юм уу? За, одоо энэ зургуудыг л хэлээд ах шиг байна интернет. Илон Маск ч одоо энэ дэлхийг өдөртөж байгаа гэсэн. Цаг дууссан байна. 3. За, наач мэдгүй байна зүгээр мемэг гэж тайдоо. Мемэгэ зөв шүү дээ. Мимиг хэлээд байгаа юм байна. За, энэ ч одоо урлаг болчиход байна шүү дээ. Дараагийн асуулт. Энтгийн рупи дээр хэний дүрсэлсэн байдаг вэ? Хэний зураг байдаг вэ? Цаг явсан. Ганди гэдэг юм байна. Ялтын асуулт. Хууль бусаар бараа хил давуулах гэмт хэргийг юу гэж нэрлэдэг вэ? Юу штэ. Контрабанд. Контрабандын гэмт хэрэг ялагчаар тодорч байна. За, баяр хүргэе. Баярлалаа. Өдрийн ажил тавьчих. Баярлалаа. За. Контрабандын гэмт хэрэг гэж нэрлэдэг. За, дараагийн асуулт аль улсын ерөнхийлөгч гэдэг. Мэдээтэй сүүлийн үед гарсан мэдээтэй холбоотой асуулт байна. 8861 байна уу? Өглөөний мэнд хэрэг муу гацаах юм нэ. За, өглөөний мэндэ мөнхтах. Аль улсын ерөнхийлөгч асан 2025 оны 3 сард. За, саяхан энэ сар юм байна. Онгоцны буудлаас олон улсын эрүүгийн шүүхт баривчлагдсан бай. За, улсын нэр хэлэх нь байна. Өмнөд Солонгос. Улсын нэр хэлэх юм уу? Тий. Тэр юу штэ. За, би 4 хувилбараа хэлье. Өмнөд Солонгос, Малайз, Израиль, Филиппин. Цаг явсан. За, олон улсын эрүүгийн шүүх. Юунаас барих юм уу? Юу гэнэ? Хаанаас барих юм бэ? Онгоцны буудлаас шууд эх орондоо бунгуудаа баривчлагдсан юм байна. 3. Өмнө чадах зэрэг хэлэх. Өмнөд Солонгос ерөнхийлөгч биш юм байна. Холбогдсон баярлалаа. Аяа боочтой хэрэг биш юм аа. Биш юм байна.
За 99 байна уу? Өглөөний мэнд. Өглөөний минь. Дахиад хэлээрэй уучлаарай. Удан. За ийм асуулт байна. Аль улсын ерөнхийлөгч асан 2025 оны 3 сард онгоцны буудлаас буунгуудаа олон улсын эрүүгийн шүүхт баривчлагдсан байсан байна. За Солонгос гэд унсан байна. 3 хувилбарлуулсан. Малайз, Израиль, Филиппин цаг явсан. Филиппин. Филиппин буюу Родриго Дутерте улстай хөл тавингуудаа баривчлагдсан. Дараагийн асуулт. Зохиомлоор үнийг хөөргөж байхад гинт зарж ашиг олохыг юу гэдэг вэ гэсэн байна. За энэ нэршил юм байна. 4 хувилбар сонсвол хэлье. Новшрох, памп дамп, хөлөгдөх, луурдах гэсэн байна. Цаг явсан. Памп дамп тэгэлгүй яах вэ? Ялтын асуулт. Баскервиллийн нохой нь ямар алдартай цувралын бот вэ гэсэн байна. Баскервиллийн нохой. За би 4 хувилбар хэлээ те. Цагаан соёо, Шерлок Холмс, Дракула, Франкенштейн. Цаг явсан. Шерлок Холмс. Шерлок Холмс шүү дээ тэгэлгүй яах вэ? За нэрээ дахиад хэлээрэй. Би сайн сонсоогүй. Удан. Хин гинэ? Хулан. За. Удан. Хулан зүү те. Тийм зү. За баяр үргээ. Ялагчаар тодорч байна. Нэрмж тасалдаа явуулаарай. Баярлалаа. За. Дараагийн сонсогч 96 66 байна уу? Өглөөний мэнд одоо Өглөөний мэндэ. За. Ийм асуултанд орж ирлээ. Хамгийн олон Оскартай хүн хин юм болоо гэсэн байна. Хамгийн олон Оскартай хүн хин бэ? За би 4 хувилбар уншиж өгье. Анхааралтай сонсоорой. Мерил Стрип, Жак Николсон, Одри Хепбурн, Walt Disney. Цаг явсан. Walt Disney 22 Оскартайгаар хамгийн олон Оскартайгаар явдаг юм байна. За Михаил Шолоховын алдарт зохиол ямар мөрний дагуух үйл явдлыг өргүүлдэг вэ гэсэн байна. За Михаил Шолоховын бас нэг мөрний нэрээр нэрлэгдсэн нэг зохиол гэдэг юм байна. За энэ Дөлгөөн доон шүү дээ тэгэлгүй яах вэ? Ялтын асуулт 300 спартуудыг хэн удирдсан бэ? Цаг явсан. За холбогдсон баярлаа. За хариултыг мэдж байгаа хүмүүсээ үл хариулж байгаарай. За би хамтран ажиллагчаа танилцуулнаа. За манай нэвтрүүлэгтээ мартагдчихгүй жинхэнэ хятад хамтыг Red Panda түргэн хоолны газар хамтран ажиллаж байна. За Red Panda төсөл маань хятад сүлжээ хоолны газрын төсөл бөгөөд гэр бүлийн бүх гишүүдэд зориулсан амт чанартай хямд үнэтэй 5 тухтай орчин найрсаг түргэн үйлчлэгийн хэрэглэгчдэд хүргэх зорилготой ийм байгууллага 12 сарын 21-нд өнгөрсөн оны 21-нд нээлттэй хийсэн бидний анхны салбар Ярамгийн номин макрод байрлаж байгаа гэсэн байна. За ирсэн бүх үйлчлүүлэгчдээ мартагдчихгүй хятад жинхэнэ амтыг мэдрүүлэх зорилготой хямд үн за бусдаас ялгарсан олон төрлийн хөнгөлөлт урамшууллыг санал болгодог. За Монголын хамгийн том шилдэг хятад түргэн хоолны сүлжээ болно гэсэн зорилготой байна. За түргэн хоолны үйлчлэгээ 5 тухтай орчин санал болгож байна. Чанар ба амтыг бол нэгт тавьдаг. За нийт хүн ам чиглэсэн хямд үнийн бодлого баримлж байна. За тухайлбал яг Улаанбаатар хотод 45800 төгрөгөөс дээш худалдан авалт хийвэл үнгүй хөрөлдөр бүтээгдэхүүнээ хүргэж өгөх юм байна. За энэ утасны дугаар нь 70 17 та яг Red Panda-гийн жинхэнэ хятад амтыг мэдэрмээр байвал 45800-аас дээш үнийн дүнтэй бүтээгдэхүүн авахд л шууд үнгүй хүргээд өгнө гэсэн байна. Утасны дугаар нь дахиад хэлье 70 17. За мөн салбараар ирж үйлчлүүлвэл за жишээ нь үндсэн хол амталсан будааны хамт авбал 15888 төгрөг болно. Харин үндсэн хоолн дээр амталсан будаа өндөгтэй дахианы ясны шүл шанцтай мантон бууз за ундааны хамт авбал энэ багц нь 19888 төгрөг юм байна. Байршлын дахиж хэлж өгье. 5 богдын эсрэгдэлт номин United. За энэ Ярамгийн номингийн тухай ярьж байгаа. За энд салбараа нээлттэй хийсэн байна. За Red Panda Chinese Express гэдэг та бүхэн Facebook-аас хайвал аль биесны Facebook пэйж байна. Та бүхэн ороод дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За бас лайк дараарай. Харин утсаар дахиад хүргэлтийн утсыг дахиад хэлж өгье. 70 17. За манай та мэдхүйн нэвтрүүлэгтээ мартагдчихгүй жинхэнэ хятад амтыг Red Panda түргэн хоолны газраас ураатай Red Panda хамтран ажиллаа баярлаа. За дараагийн сонсогч 8828. Мөхтөр байна. За өглөөний мэндэ. Өглөөний мэнд сайн байна. 300 спартуудыг хэн удирдсан бэ?
Нөгөө Леонидас үү? Леонидас гэдэг тийм. За дараагийн асуулт өнгөрсөн саруудад Америк нэгдсэн улсын хөрөнгийн зах зээлээс $1.80 артсан шалтгаан болоод байгаа. Хятадын хиймэл оюун ухааны нэр нь юу вэ гэсэн байна? Цаг явсан. DeepSeek. За. Ялтын асуулт аль Египтийн фараон өөртөө зориулж пирамид бариулж байгаагүй вэ гэсэн байна. За би 4 Египтийн фараон хэлнэ. Аль нэг нь өөртөө зориулж бариулж байгаагүй маань. Cheops, Tutankhamun, Djoser, Khafre гэсэн байна. Цаг явсан. Сүүлийн хоёр нь хин гэж үү? Djoser, Khafre. Манай хоёр хичээлийг болж таарлаа одоо шүү дээ. Аль нэг бол. За 3 дахь гэж хэлээд байна. За 3 дахь биш юм байна. Djoser биш юм байна. Холбогдсон баярлаа. За 88 тэг 4 байна уу? Өглөөний мэнд болтой байна. Өглөөний мэндэ. За. Аль Египтийн фараон өөртөө зориулж пирамид бариулж байгаагүй вэ гэсэн байна. За 3 хувилбар үлдсэн. Cheops, Tutankhamun, Khafre. Цаг явсан. За Khafre гэх хөө. Khafre биш юм байна. Холбогдсон баярлаа. За дараагийн сонсогч 9476 байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэндэ. За 3 дахь хүн аль Египтийн фараон өөртөө зориулж пирамид бариулж байгаагүй вэ гэсэн асуулт байгаа. Cheops, Tutankhamun гэсэн 2 хувилбар үлдсэн байна. Цаг явсан. За Cheops юм болоо да. За Cheops биш юм байна. Tutankhamun бол залуудаанаас орсон. Тэгээд өөртөө зориулж бариулаагүй. Түүнийг тустай пирамидд биш яасан юм байна. Оршуулсан юм байна. За эхний асуулт Франц Испанийг заагалдаг нурууг юу гэж нэрлэдэг вэ гэсэн байна. Альпийн нуруу. Юу гэнэ? Альпийн нуруу. Альпийн нуруу биш юм байна. Холбогдсон баярлаа. За Альп бол Европ байдаг нуруу. Гэхдээ Франц, Испани хоёрын дундуур байдаг нурууг нэрлэж байгаа. За энэ хоёр улсын заагалдаг нуруу арай өөр нэртэй. Манай эфир үз 77 77 38 83 77 77 88 30 байна уу? Өглөөний мэнд янда байна уу? За өглөөний мэндэ. Франц Пиреней нуруу шүү дээ. Тэглгүй яах вэ? Дараагийн асуулт 1972 онд Америк нэгдсэн улсын төлөөлөгчид Хятад руу айлчлахдаа ямар спортын тамирчид бүрэлдэхүүнд нь багтсан байсан бэ гэсэн байна. Теннис хэлөө. Теннис. За теннис дипломат гэж яриад байгаа тийм. Дараагийн асуулт ялтын асуулт юм байна. Карибын тэнгисийн дээрэмчид дээр гардаг гол дүрийн одоо хөлгийг нь юу гэж нэрлэдэг юм болоо? Хүүд идэрчээстэй. Jack Sparrow их нь уу? Тэглгүй яах вэ? За би 4 хөлбөр хэлье. Байна уу за. Мистик Голланд, Улаан луу, Хар сувд, Кракен. Хар сувд гэдэг үү? Хар сувд гэдэг шүү дээ. Яалагчаар додорч байна. За. За баярлалаа. За баярлалаа. За. 99 тэгдэг байна уу? Өглөөний мэнд дөргийн сагаамаас ирэх байна уу? Өглөөний мэндэ. За. Би 4 модны төрөл, модны нэр нэрлэнэ. За эдгээрээс нэг нь шилмүст мод биш юм байна. Аль нь вэ гэдгийг таахна. Нарс, хус, хуш, шинэс. Цаг явсан. Нарс тэгээд Хус, хуш, шинэс. хос мод. Хус мод бол шилмүст мод биш ээ. За тэглгүй яах вэ? Дараагийн асуулт хамгийн хурдан сэлэлтийн техник аль нь вэ гэсэн байна. За. Мэлхий, дэлфин, өврөөр даллалт, араар даллалт. Цаг явсан. Мэлхий, дэлфин, өврөөр араар гэсэн тий. Тий. Өврөөр даллалт. Өврөөр даллалт бол хамгийн хурдан сэлэлтийн техник юм байна. Ялтын асуулт 1887 онд Польш эрдэмтэн Заменхофын бүх дэлхийн хоорондоо харилцах зорилготой зохиомол хэлийг юу гэж нэрлэдэг вэ? За, Польшийн эрдэмтэн Заменхоф 1887 онд нэг хэл зохиож ирсэн байна. Энэ нэрийг хэлийг асууж байгаа. Цаг явсан. Дэлхийн нийтээр ойлголцох хэллэгээр одоо дуу хөгжим юм билгүй гэх юм. За өдрийг сайн өнгөрүүлээ. За, холбогдсон баярлалаа биш юм байна. За баярлалаа. За, дэлхийн нийтээр хоорондоо ярилцдаг дундын нэг хэлтэй болох хэрэгтэй гэдэг нэг хэл зохиосон байт юм байна. Байна уу? Байна. За, өглөөний Тэмүүлэн байна. За өглөөний мэнд тэмүүлэн. Ийм асуултан дээр явж байна. 1887 онд Польш эрдэмтэн Заменхоф бүх дэлхийн хоорондоо харилцаж явах нэг хэл хэрэгтэй гэдэг нэг шинэ хэл зохиож ирсэн юм. Энэ хэлний нэр юу вэ? Цаг явсан.
Мэдгүй байна. Баярлалаа. За холбогдсон баярлалаа. Дараагийн сонсогч 9930 байна уу? Өглөөний мэнд түмэн. Өглөөний мэндэ. За 3 дахь хүн шууд хариулт авч болно. 1887 онд Польш эрдэмтэн Заменхофын зохиосон хэл ямар нэртэй вэ? Цаг явсан. Энэ нэг эсперанто хэлэл баг. Эсперанто хэл юм байна. Тэгэлгүй яах вэ? Дараагийн асуулт. Японы жорлонгууд юугаар алдартай вэ? 2009 онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама Японд альчилж байхдаа энэ тухай ярьж исэн юм байна. Япон жорлонгууд юугаар онцлог вэ? Цаг явсан. Юу юм бэ? Одоо цагтсан. Цаг дууссан байна. 3. Нэг бидээ юм болов? Бидээтэй бүгд бидээтэй гэдэг юм байна. За энэ бол дэлхийн нийтийг гайхуулаад байт юм байна. Ялтын асуулт. Параллел пипед хэдэн талтай вэ? Цаг явсан. Параллел пипед гэж хэдэн талтай вэ? За цаг явж байна. 3 2 4 мэдвэлгүй. За цаг дууссан. 4 муу юм байна. Тэгэлгүй яах вэ? 4 талтай шүү дээ. Нилээ хэрэгэлцлээ. Хит амархан асуулт асууч өгөөд бүр сандраад байв уу яа. За. Ялгч тодорч байна. Асан гэж байхгүй хахад гэж. За. Баяр хүргэе. За баярлалаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За өнөөдрийн сүүлчийн сонсогч авах нэ 9998 байна уу? Өглөөний минь сайн байна уу бомочр байна. За өглөөний мэндэ бомочр. За ийм асуултан дээр бүгдээрээ явж байгаа. Герман улс гэж улс байдаг те. Герман. Хүүхд. А? Хүүхд ихэлтэй. Хүүхдээс асууж бомочр хэдэн настай вэ? 6. За 6 настай. За тэгвэл ийм асуулт асууя. Ямааны зулцгийг юу гэдэг вэ? Ишиг гэдгээ. Тэгэлгүй яах вэ? Баяр хүргэе. Дараагийн асуулт. За Чингис хааны аавыг хэн гэдэг юм болоо? Цаг явсан. Исүхэ гэдэг шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За Улаанбаатар хотын дундуур ямар гол урсдаг вэ? Цаг явсан. Тугал гэсэн үү? Туул. За ялгчаар тодорч байна. Нэрээ дахиад хэлээрэй. Бомочр те. За баяр хүргэе. За ямар хүрх юм бэ? Өнөөдөр ингээд манай та мэдхүү нэвтрүүлэг өндөрлөг болсон байна. За манай өнөөдрийн та мэдхүү ингээд тоолоодох 9 ялгчтай болсон байна. Ариун болд, Билгэ, Тимур, Гамба, за Анха, Хулан, Ёндон, Түмэ, за мөн Бомочр гэсэн 9 ялгчтай болжээ. Бүгдээрэнд нь баяр хүргэе. За манай та мэдхүүн өнөөдрийн нэвтрүүлэгтээ хүний нөөцийн хомсдол санаа зовх хэрэггүй. Хэмжиж үл чадвал өдөртөж үл чаднаарайтай Magic Financial Group, за мөн мартагдашгүй жинхэнэ хятад амтыг Red Panda түргэн хоолны газраас ураатай Red Panda хамтран ажиллаа. Сонсогчдаа өргөжлүүлээд радио мэдээгээ хүлээн аваарай. 9 цаг 10 минутаас манай эфир Hot Topics нэвтрүүлгээр үргэлжлэх болно. Баярлалаа.